Сэмбэцхан намайг Намирдан гэдэг. Би стартнаа ухаалаг захим сургалтын англи хэлний багш байна. За энэ бичлэгээрээ би та бүхэнд надад таалагддаг англи хэл сурахад хэрэгтэй 10 аппликейшнийг би та бүхэнд танилцуулах болно. Тэгээд энэ аппликейшнууд маань олон төрлийн аппликейшн байгаа. Зарим нь дурмих, зарим үг цээжлэх, эсвэл бүр ингээд англи хэл заасан тийм аппликейшнууд байгаа. За тэгээ эхлэхээс өмнө өөрийгөө жоохон танилцуулаад тэгээд YouTube чаналаа танилцуулъя. За би 13 настай байхдаа Англи Xэл улсад high school сурах гэж ирж байсан. Тэгээд эхний 2 жил 9 болон 10 дугаар ангидаа Флорида мужид Америк айлд амьдрангаа сургуульд явдаг байсан. Тэгээд 11 12 дугаар ангидаа би өөр сургууль руу шилжээд дотор байранд амьдрангаа high school-аар төгсчихсэн. Би өөрчлөлтөд их сургуульд ороод 2017 онд Bob Jones University-гаас бизнесийн удирдлагаар бакалавра хангаалж төгссөн. Тэгээд 2019 онд би энэ стартнаа ухаалаг захим сургалтаа эхлүүлсэн байгаа. Тэгээд хэрвээ та бүхэн миний Америкт суралцсан түүх ямар байсан, яаж их сургуульд орсон, Америк айлд амьдрах ямар байсан гэсэн тийм тусдаа тийм бичлэг үзхийг хүсвэл доор комент хэсгээр комент үлдээгээрэй. Энэ YouTube channel-аа эхлүүлж чад би маш баяртай байна. Энэ channel дээр би ямар төрлийн бичлэгүүд оруулахыг гэхээр ESL англи хэлний зөвлөгөө болон хичээлүүд 7 хоног бүр тавих болно. Мөн би өөр бизнес туртай учраас бизнестэй хамааралтай бичлэгүүд мөн оруулах болно. Тэгээд подкастынхаа бичлэгүүдийг тавих болно. Эхний подкастын маань бичлэг орсон байгаа. Тэгэхээр та хүсвэл энэ бичлэгийн дараа орж үзээрэй. Тэгэхээр аппликейшн утас нэрээ суулгах яагаад чухал вэ гэхээр бид нэр англи хэлээ сайжруулахын тулд өдөр болгон ямар нэгэн байдлаар практис хийх хэрэгтэй. Тэгэхээр бид нэр өдөр болгон ингээд хичээл суугаад эсвэл бүтэн цаг ингээд англи хэлэнд зарцуулах боломжгүй байдаг тийм үү. Тийм болохоор бусад тийм завгүй өдрүүд дээр ядаж 5 минут эсвэл 10 минут ч болтугай англи хэлэндээ цаг зарцуулах хэрэгтэй. Тэгэхээр тэрийг амархан болгох зүйл нь болохоор утсан дээр байдаг аппликейшнууд тийм үү. Окей. Тэгэхээр та аппликейшн дээр биш утсан дээр та ер нь чөлөө цагаараа Facebook хэрэглээл, Instagram хэрэглэдэг ч юм уу, YouTube, Netflix тиймэрхүү юм хэрэглэж магадгүй. За YouTube, Netflix, YouTube-ын хэрвээ англи бичлэг үзчихвэл окей сайн байна. Netflix угаасаа сайн. Харин Facebook, Instagram эсвэл зүгээр бүр утсан дээр тоглоом тоглохын оронд та энэ аппликейшнуудыг аль болгон хэрэглэхийг бодоорой, окей? За энэ бүх аппууд маань бүгдээрээ үнэгүй аппууд. Зарим нь яг хөө тийм рекламтай. Гэтэ ер нь гайгүй 5 секунд үсрээд 1 минутын рекламтай байгаа. За хамгийн ихний аппликейшн маань болохоор Preposition Master гэдэг апп байгаа. За энэ нь ухтур үг practice хийсэн аппликейшн. За монголчууд ялангуяа ухтур үгэн дээр маш их алдаа гаргадаг. Яг тэгвэл бид нар монгол хэлэн дээр яг ухтур үгнүүдийг ашиглаад байдаггүй. Тийм учраас энэ апп нь танд ингээд өгүүлбэрүүд өгчдөг. Тэнгуут нь та ухтур үгөө зөв байршилтанд оруулдаг тийм тоглоом маягийн тийм апп байгаа. За тэгэхээр миний дэлгэцийг та эндээс шууд ингээд хараад өчрөө, окей? За Preposition Master гэдэг апп маань дотроо 3 төвшөнтэй. Эхнийх нь анхан шат beginner, professional гэдэг мэргэжлийн гэхээр дунд шатны сурагчид, expert гэхээр ингээд унган хэлтэй ч юм уу эсвэл бүр унган хэлтэй гэснээс нэрээ Америкчууд өөрсдөө ч гэсэн эсвэл англиар ярьдаг унган хэлтэй хүмүүс ч гэсэн preposition утар үгэн дээр алдаа гаргадаг. Тэгэхээр ер нь унган хэлтэй хүмүүс ч гэсэн энийг тоглож болно. За proverbs гэдэг маань болохоор мэргэн үгс гэсэн. Тэгэхээр энэ нь яг жинхэнэ англи хэллэгүүд эсвэл мэргэн үгс байгаа. Тэрэн дээр тэгээд та энэ дээр мэргэн үгс өгүүлбэрүүд цээжлэнгээ бас утар үгээ practice хийх боломжтой. Окей. Тэгэхээр хамгийн эхлээд beginners гэдгийг зүгээр жишээ болгож харуулъя. За Sarah likes swimming on sunny days. Sarah нартай өдрүүдэд сэлэх дуртай. On sunny days. Okay. I came
at his brother. I came with his brother. Би түүний ахтай хамт ирсэн гэж хэлж байна тийм үү? Окей. Тэгэхээр саний анхан шатнах байсан. За proverbs гэдгийг хараад үзье. За энэ дээр би хүртэл амар их алдаа гаргахад it's better to have loved and lost than яад бол харьцуулж байгаа учраас never to have loved at all. За энэ юу гэж юм бэ гэхээр огт хайрлаагүй байснаас хайрлаад хайргаа алдсан нь илүү дээрээ. Тэр юусе огт хүнд дурлаагүй байснаас дурлаад тэгээд зүрхээ шахлуулаад тэгсэн нь илүү дээрээ гэсэн утгатай үг байна. Өгүүлбэр байна. За тэгэхээр та энийг энэ өгүүлбэрийг бүр цээжлэж болно шүү дээ тийм ээ. Тэнгуут нь дараа нь ингээд найзтайгаа ярьчихсан чинь найз нь дөнгөж хүнээс салсан ч юм уу тэнгуут энэ хэлхийг хэлж болно. It's better to have loved and lost than never to have loved at all. Okay. Тэгэхээр давхар ингээд өгтрүүгээ practice хийнгээ өгүүлбэр цээжж болно. Okay. За энэ нь хэлгээд маш амархан. Тэгээд хөгжилтэй application байгаа. За хоёр дахь нь sentence master. Sentence master гэдэг нь саний appтай жоохон төстэй. Гэхдээ энэ нь өгүүлбэрийн өгнүүдийг зөв байршилд нь оруулах хэрэгтэй. За тэгэхээр энэ дотор бүр 5 төвшин байна. Анхан шат, дунд шат, мэргэжлийн тэгээ бүр амар мэргэжлийн export хамгийн мэргэжсэн тийм ээ. Тэгээ proverbs гэдэг маань мэргэн үгс. Okay, beginners гэдгийг харъя. За тэнгуут нь танд ингээд өгнүүдийг өгчөж байгаа. Тэгэхээр мэдээж өгүүлбэрийн хамгийн эхний үг нь том үсгээр эхлэх хэрэгтэй тийм ээ. Тэнгуут нь тэрийг өгчөж байгаа. Тэгэхээр she to university to okay, she за англи хэлэнд эхлээд subject оруулах хэрэгтэй тийм үү. Тэгээ дараа нь үйл үг. She тэнгуутанд үйл үгээ хагаад go болон wants гэдэг хоёр үйл үг өгсөн байна. Гэхдээ энэ нь юу хүсэж байгаа? Тэгэхээр туслах үйл үг нь wants, she wants яхийг хүсэж байгаа. To go actually wants гэдэг нь гол үйл үг. Тэгээд to go гэдэг нь туслах үйл үг. She wants to go хаашаа явахыг хүсэж байгаа? To university. She wants to go to university. Okay. Дараагийнх нь. За энэ маань асуултны өгүүлбэр. Тэгэхээр асуулт англи хэлэн дээр заавал асуултны үг гэмээр WH-ээр эхэлсэн what, why, where гэсэн үгнүүдээр эхэлдэг байгаа. Тэгэхээр what тэгээ дараа нь нөгөө туслах үйл үг is тэгээд чиний дуртай машин чинь юу вэ гэсэн үг. What is your favorite car? Тэгээд асуулт юм. What is your favorite car? Чиний дуртай машин юу вэ? За тэгээд энэ тоглоомыг тоглож байхдаа хажуугаар нь та энийг чанга хэлхийг хэлэх гэж оролдоорой. Өгүүлбэрийг чанга уншаад what is your favorite car? Тэнгуут нь энэ өгүүлбэрийг та урд нь мэддэггүй байсан бол орчуулад окей за ийм утгатай өгүүлбэр байна. Тэнгуут нь та яг энэ адилхан өгүүлбэрийг өөр асуултаар сольж болно тийм ээ. Чиний дуртай хоол чинь юу вэ? What is your favorite food? За эсвэл өнгө гэдгийг хангуутаа color гэдэг үгийг таавалж бирэнгуутаа what is your favorite color? Тэнгуут нь нэг өгүүлбэрийг та өөртөө хэрэгтэй олон янзаар хувиргаад ингээд өөрчилж болно. Тэнгуутаа тэрийг дэвтэр дээрээ бичиж аваад барыг гинэг ингээд хичээл болгох болно. Окей. За энэ ойлгомжтой байх. За хэдүүлээ бүр expert гэдгийг харъя. Oh my goodness. За expert нь амар урт өгүүлбэр байна. Sydney. Oh, I'm so stupid. Okay. Over the next weeks, of course, таслал хэрэгтэй. Би таслын төрөөрөөс олж харахгүй. Okay, over the next 2 weeks, countries, no, 200, no, 10,000 countries, athletes. Okay, over the next 2 weeks, 10,000 athletes from 200 countries will compete in the summer games in Sydney, Australia. Okay, эхний дүүгийг зүг гарах гэж. Okay, юу ч гэсэн өгүүлбэр ойлгочлаа. Дараагийн 2-7 хоногийн турш 10,000 athletes гэдэг нь спортч хүмүүс Sydney, Australiад Summer Games зуны тоглоомд 200 орноос 10,000 спортчийн хүмүүс өрсөлдөх болно. Oh my gosh. Okay.
Тийм утгатай өгүүлбэр байна. Гурав дахь аппликейшн болохоор сонсголын тасгалтай аппликейшн байгаа. Энэ нь саний эхний хоёр аптай төстэй. Тэгээд илүү бас сонирхолтой ап байгаа. За, listening master гэдэг нэртэй. За, энэ нь дахиад энэ дөрвөн төвшөнтэй юм байна. Анхан шат, дунд шат, professional mэргэжлийн тэгээд бас бүр хүндийн. За, тэгэхээр beginners-ийг үзье. За, надад энэ ап маш их таалагдсан. Яа тэгвэл энийг олон янзаар хэрэглэх боломжтой. What? Jim thinks it's Morgan. Here, Jim thinks it's Morgan. Jim Morgan гэж бодож байгаа. Хин тэр имийг хулгайлсан гэж бодож байна. Jim Morgan гэж бодож байгаа гэдэг ч юм уу тийм утгатай өгүүлбэр байна. Энийг адилхан өгүүлбэрийг одоо бичээд үзье. Сайн ингээд өгүүлбэрийг мэдчихлээ. Тэгээ дараа нь та өөрөө зөв бичиж гинүү гэдэг бичгээ хүртэл бас practice хийж болно. Jim thinks it's Morgan. Excellent. Okay. A friend of yours. A friend of yours. Impressive. Congratulations, you have unlocked 10 sentences. Би 10 өгүүлбэр хийсэн байна гэж байна. За, expert-ийн үзье. Wow, амар урт өгүүлбэр. Hundreds of something. Sorry. Oh, sorry. Okay, цагийн хинтулд энийг oh my goodness энийг үзье. За тэгсэн чинь энэ үгний сонголтуудад нь болохоор өгүүлбэрт орж ирээгүй үгнүүд хүртэл энэ чинь оруулсан байна. Тэгэхээр hundreds of observers saw гэсэн баха. Saw гэдэг үг ханаа. Saw. Where is it? Oh, saw. Hundreds of observers saw the flame. Галны тэр үг хэлж байгаа галыг хэлж байгаа. Saw hundreds of observers saw the flame that night. Тэр шөнө. And тэгээд дараагийн өдөр нь бас and the night after. За надаа энэ болохоор баг та бүр дунд шатны англи хэлтэй бол те сонсголч нь сайн гэж бодож байгаа ч гэсэн боддог хүмүүс ч гэсэн энэ аппликейшнийг хэрэглэж болно. Яагаад гэвэл энэ зүгээр хөгжилтэй. Тэгээ зүгээр тархиа ингээд ажиллуулж байгаа. Тэгээ бас ингээд үг хайж байгаа болохоор ингээд тийм гоё тоглоом маягийн болохоор энэ амаргүй сонирхолтой. Окей, за энэ маш ойлгомжтой байх. За тэгэхээр миний зүгээс өгөх зөвлөгөө нь болохоор яг иймэрхүү өгүүлбэрүүдийг дараа нь ингээд бичснийхаа дараа өгүүлбэрээ түрүүн ингээд үг үгээр нь олж ингээд олсныхаа дараа та дахиад адилхан өгүүлбэрийг дахиж хийнгуудаа өөрөө ингээд бичгэж оролтоорой. Тэнгууд та үгнүүд зөв бичиж сурна гэсэн үг, окей? За, дөрөв дэх аппликейшн маань болохоор English Listening гэдэг ап байгаа. За, энэ ап маань болохоор саний тоглоом шиг тийм ап биш. Харин эсрэгээрээ тань ингээд текст өгөөд тэгээд текстийг аудиосо текстүүд байгаа. За, тэгээд энэ дотор нь болохоор 6 төвшөнтэй. 1-6. First snowfall. Тэгээд текст агац. Oh my goodness. Today is November 26th. Today is November 26th. It snowed all day today. The snow is beautiful. The snow. Okay, тэгэхээр энэ ойлгомжтой байх тийм ээ. Тэгэхээр энэ аппликейшнийг та илүү яаж үр дүнтэй болгож ашиглах вэ гэвэл амар ойрхон суугаад.
энэ текстийг харахгүйгээр эхлээд зүгээр сонсоод үзээрэй, okay? Finally stopped. My sister and I are excited. За тэгэхээр эхлээд ерөөсөө энэ текстийг харахгүйгээр сонсоод тэнгуут та сонсонгоо бас давхар бичиж явбал бас илүү сайн. Тэгээд бүтэн сонсож байгаа. Тэнгуут та хэдэн хувийг нь ойлгосон байна. Өөрийгөө анзаараарай. Тэнгуут дахиад сонсонгохдоо та уншингаа сонсно. Тэнгуут та энэ үгийг хэлээд ирсэн юм байна штэ гэж ойлгоод. За тэнгуут нь энэ одоо текстийг харчиж байгаа ш тийм ээ. Тэгвэл одоо мэдгүй үгнүүдэд бүгднийг бичиж аваад орчуулад өгүүлбэрүүдэд орчуулад тэгээд дараа нь дахиад сонс. Гэтэ энэ удаа сонсохдоо текстээ харахгүйгээр зүгээр сонсоод үз. Тэнгууд та хамгийн эхлээд сонссон одоо сонсон хоёрын ялгаа айгүй их гарах болно. Яг бол та илүү их өгүүлбэрүүд ойлгох болно. Бас эхлээд сонсоод ойлгохгүй байсан үгнүүдэд барьж авах чадвартай болсон байх илүү өндөр шанстай, окей? За тэгэхээр level 6-гийн зүгээр харж үзье. My favorite photographs. 1. Who is she? She is my sister. What's Окей, level 6 гэсэн надад яаж юм илүү амархан бол явчих шиг боллоо. Энэ харилцан яриад байна, тийм ээ? Тэгэхээр яг түрүүний миний хэлсэн зөвлөгөөтэй адилхан текстийг харахгүйгээр сонсоод дараа нь ингээд орчуулаад тэгээд дахиад сонсоорой, окей? Гэтэ энэ level 6 дандаа харилцан ярианууд юм шиг байна. 5 дахь маань болохоор word up гэдэг. Энэ шинэ үг цэжлэхэд тусалдаг app ба. За надад энэ app яагаад амар таалагдсан бэ гэхээр энэ эхлээд app хэрэглэхээс өмнө шалгалт өгдөг. За энэ шалгалтыг харуулъя. Ингээд оронгууд begin the test шалгалтаа эхлүүлэх. Танд 50 үг өгөх болно. Тэнгууд та тэгээд харж байгаа үгнүүдэд мэддэг үгнүүдэд доош нь, мэдгүй үгнүүдэд дээш нь болгоно, окей? За lukewarm. Thanks. Mirage. Санийх 50 үг байсан шүү дээ. Би энийг түрүүн хийцэн байсан юм шиг байна. Тэгэхээр юу ч гэсэн 50 үг өгдөг байгаа. Түрүүн би ихний хийдийг хийцэн байсан юм шиг байна. Тэгэхээр намайг одоо you know about 11,660 words. Би 11,960 үг мэддэг гэж хэлж байна. Ерөнхийд нь энэ юутай адилхан бэ гэхээр 15 настай унган англи хэлтэй хүнтэй адилхан төвшингийн үгийн баялагтай юм байна гэж хэлж байна. Oh my gosh. Яг миний 15. Яг хоо цаана ингээ ухаантай 15 таа хүүхдүүд байгаа шүү дээ, тийм ээ. За тэгээд continue хийгээд. За миний мэдгүй байсан үгнүүд нь troll гэдэг үг байна. За тэгэхээр энийг одоо сурч ийн. Тэнгуут нь accent-тэй сонгоно. British accent сонгох уу, American accent сонгох уу? Америкийн ер нь сонгуул дээр ягаад гэвэл дэлхийд ихэнх хүмүүс American accent-ийг ер нь ойлгодог. Тэгээд энэ бас амар гоё. Дараа нь short translations гэдэг нь болохоор орчуулгыг харуулах. Тэгээд Монгол өөрийнхөө хэлийг сонгож болно. Тэнгуут нь Mongolian гэж хайгаад би түрүү сонгоцсон байсан болохоор сая бэлэн гарч ирсэн. Тэнгуутаа Mongolian гэдгийг сонгоод за тэгээд next орно. Тэнгуут troll гэдэг үг би түрүү мэдэхгүй байсан тийм. За олон юмтай дундаас эсвэл олон хүмүүстэй газар юм хайх. Олон юмны дундаас нэг юм хайх гэсэн үг утгатай юм байна. За тэгээд continue дараагийн үг. За тэгээд та өөрийнхөө зорилгыг тавина. Өдөрт хэдэн минут үг сэжлэхэд зарцуулах уу гэдэг. Тэгэхээр та хэрвээ өдөрт 5 минут зарцуулах юм бол жилд 600 үг сэжлэх боломжтой. Өдөрт 10 минут зарцуулах юм бол жилд 1100 үг. За 20 минут зарцуулах юм бол та жилд 1800 үг сэжлэх боломжтой гэж шүү. Би бас шалгаж гоё факт байх шиг байна. Өөртөө reminder болон сануулга тавьж болно. Тунгууд та өглөө 8 цагаас тавих уу, орой 8 цагаас тавих уу, цагаа сонгож болно. Тэгээд энийг on off болгоод next discover гэдэг нь болохоор олж мэдэх гэсэн. Тэгэхээр цаанаас энэ аппликейшн танд олон төрлийн үгнүүд өгөх байх. Тэгэхээр дахиад түрүүний яг хийсэн шиг
тоглоомнуудаа ингэж тоглолцоод тэгээд эцэст нь мэдэхгүй байсан үгнүүдэд та сурах боломжтой. Окей. За, окей. Энэ аппликейшн маань агуу нарийн маш олон өгүүлбэр болон жишээ өгүүлбэрүүд дасгалууд ингээд өгдөг нарийн аппликейшн байгаа. За 6 дахь аппликейшн болохоор vocabulary гэдэг. За саний аппликейшн танд дөнгөж анх удаа англи хэл сурч эхлэж байгаа хүмүүс жоохон хүнд байж магадгүй. Тийм учраас та анхан шатны сурагч бол энэ дараагийн аппликейшн танд тохирох болно. За энэ нь vocabulary гэдэг нэртэй аппликейшн байгаа. За тэгэхээр энэ нь ер нь хүн бүрийн мэдэх ёстой суур англи хэлний үгс байдаг тийм үү. Энэ бүх тэр үгнүүд маань энэ дотор аппликейшн танд цаанаасаа ингээд зурагтай ингээд танд өгсөн байгаа. За тэгэхээр fruits, cherry, blackberry, pear, melon. Окей. За тэгэхээр ойлгомжтой байх тийм ээ. Тэгэхээр энэ таныг заавал өдөр болгон хэлэлтгүй ч гэсэн суур ингээд мэддэг хизээж гарч ирэхэд нь ер нь бол мэдэх ёстой тийм үгнүүд байгаа. За тэгээд энэ food, action иймэрхүү үгнүүдийг тань vegetables, animals, fruits гэх ихний гурвыг дуусгасны дараа бусад зүйлсийг та хэрэглэж болно. Окей. Эд нь үнэтэй биш, үнэгүй хэвээрээ гэхдээ зүгээр ихний гурван энэ үгийн багцыг дуусгачиж дараагийн багц руу орох боломжтой. 7 дахь аппликейшн маань болохоор Quizlet гэдэг app байгаа. Хэрвээ танд энэ эхний хоёр аппликейшн таалагдаагүй, за таалагдсан ч гэсэн та өөрөө яг өгүүлбэрийн юугаа гаргамаар байна гэх юм бол танд Quizlet маш таалагдах байх. За Quizlet гэдэг маань ингэж харагддаг. Та нэг Gmail болон Facebook-ыг ашиглаж аккаунт нээгээд за тэгээд энэ доор энэ 3 дахь юм дээр дараад create study set гэдэг дээр дараад за тэгээд энэ flashcards-ийн app ба. Тэгэхээр та энэ дээр сурах байгаа үгнийхээ нэрийг бичнэ. За тэгэхээр та одоо өнгө сурах чаа гэж бодъё. Colors. За тэнгуут нэр өгч чаа. За term гэдэг нь болохоор үг, definition гэдэг нь болохоор утга гэсэн. За term дээрээ select language гэж байгаас энийгээ англи хэл болгоод за тэгээд definition дээр нь болохоор монгол хэлийг сонгоно. Тэгэхээр Mongolian гэдгийг сонгоод за тэгэхээр хэлээ сонгочлоо. За тэгэхээр red гэж бичье. Red definition. Улаан агуугаа цаанаасаа танд монгол орчуулга нь ингээд гараад өгчнө. За өөр ямар үг вэ? Green. Green definition. Ногоон. За yellow. Энэ үгнүүдэд та ингээд номноос ч юм уу, киноноос ч юм уу тиймэрхүү газраас аваад тэгээд өөрөө тэрийг мэдгүй шинэ цээжлэхийг хүсэж байгаа үгнүүдээ өөрсдөө бичээд орчуулганд танд өгнө. Шар өнгө. За тэгэхээр бүх үгнүүдээ бичээд нэмэгдэх дараа шинэ үгнүүд оруулж болно. Black. Хар. Окей. За тэгээд done гэдэг дээр тарчна. За тэнгуут танд одоо энэ шинэ үгнүүдээ олон янзаар сурах боломжтой. Энэ ихнийх нь улаан flashcards. Ногоон. За эсвэл та доош нь явуулаад энэ бүх үгнүүд харагдана. Дуудлах юм. Яаж дуудах уу гэдгийг хэлнэ. За энийг хийж чадаа та зүгээр ингээд чанга хэлэхгүйгээр ингээд practice хийх биш. Red гэдэг дагаад хэлээд явна шүү, окей. За тэгээд өөрөөр сурья гэх юм бол та match гэдэг маань тоглоом байгаа. Learn гэдэг нь болохоор бүр танд ингээд за ногоон гингут та green. Улаан за одоо буруу сонгоод үзье. Улаан гингут yellow гингут нь буруу байна гэж хэлнэ. За шар өнгө yellow. Correct. Хар black. Улаан дахиад түрүүн алдсан үг нь дахиж гарч ирж байна. Red. Correct. За тэгэхээр сайн сурсан байна. За flashcards гэдэг маань зүгээр мэдээлэлтэй адилхан. Хар. Тэгэхээр та ингээ харангуйтаа за хар гэдэг маань юу гэдэг вэ гэдэг өөрөө бодонгуудаа black гэж хэлэнгуудаа өөрийгөө шалгана. Шар өнгө. За шарыг юу гэдэг вэ? Yellow. Окей, тэгээ өөрийгөө шалгана. Тэгээ хэрвээ зөв бол баруун гар тишээ. Sorry. Зөв бол баруун гар тишээ. Буруу та өөрөө буруу хэлсэн бол нэга зүүн гар тишээ болгочихно. Study again гэдэг маань болохоор дахин сурах гэсэн.
За тэгээ өөрийгөө шалгаад та green гэдгийг зөв хэлсэн бол баруун гар тишээ. Буруу хэлсэн бол дахиад сурна гэсэн үг. Окей. За match гэдгээр дарахаар тоглоом байгаа. Тэгэхээр та хоёр өгнүүдийг хооронд нь холбоно гэсэн үг. Yellow, шарон, green, ногоон, улаан, red, hard, black. За би 9 секундын дотор саний тоглоомыг хийжлээ. Тэгвэл дахиад та тэр секундээ давахын тулд шарон, yellow, okay, red, улаан, black, hard, ногоон, green. Сая би 9.6-д дахиад ногоон, green, yellow, shard, улаан, red, black, hard. Окей, 4 секундын дотор ирсэн. Тэгэхээр энийг ингээд арай хөгжилтэй өөртөө хөгжилтэй байхын тулд ингэ тоглож болно. Тэгэхээр бид нэр зүгээр ингээд лист ингээд юмнууд ингээд дараалж бичээд ингээд сурахаар заримдаа амар утгатай байдаг, шантрах айгүй амархан байдаг. Тэгэхээр шинэ үгсийг ингээд олон язгаар ингээд сурах нь танд илүү үнэтэй байх болно шүү, окей? За тэгээд энэ маань write бичиж сурч болно. Тэгээд төсвөлд нь та бүх ингээд 100 үг ч юм уу те 50 үгээ бүгднийг цээжилсэн ингээд өөртөө ихтэй байвал тест шалгалт өгч болно. За тэгээд start test хийгээд улаан. За энийгээ бичнэ. Red, green, ногооноор бичнэ. Ногооноор бичнэ. Монголоор бичнэ. Ногоон. Шарон, yellow, hard, black. True, false. Тэр үнэн эсвэл буруу. Тэгэхээр hard гэдэг маань угаасаа black, тийм болохоор true. Би 100 оноо авсан. Дахиад өгөөд үзье. Би зүгээр буруу бичээд үзье заяа. Hard, улаан, ногоон, true. 25 оноо авсан. Окей. Тэгэхээр та 100 автлаа шалгалтаа өгөөрэй. Тэгэхээр 100 авах юм бол та ер нь бүх үгээ цээжилсэн байна гэсэн үг тийм ээ. Окей. За Quizlet гэдэг маань үнэгүй аппликейшн байгаа. Заавал app биш, вебсайт руу ороод илүү өөр төрлийн тоглоомууд бас тоглох юутайгаа. Өөр илүү хоёр тоглоом байдаг. Окей. За дараагийн аппликейшн маань Duolingo буюу босуу гэдэг хоёр апыг ярьцгаая. За энэ хоёр ап маань угаас бүр хэл заадаг, олон төрлөөс ингээд заадаг ап байгаа. Duolingo-г ер нь ихэнх хүмүүс мэддэг. Энэ маань үнэгүй ап байгаа. За тэгээд энд ингээд олон төрлийн хэл сурч болно. Энэ англи унган хэлтэй хүмүүс бусад өөр хэл сурахыг хүсэж байгаа бол энэ ихний хэдэн хэлийг сурч чад. Тэгэхээр та саний more гэдэг дарангуудаа та өөр хэл мэддэг үү? Бид нэр ихэнх хүмүүс орс хэл жоохон гадаалдаг тийм ээ. Тэгэхээр орс хэлийг хайгаад орс хэл Korean Russian speakers гэж яагаад энэ монгол хэл таанч байхгүй л хальттай байхгүй. За та хэрвээ орсоор ярьдаг бол хятадаар ярьдаг бол эсвэл солонгос юм уу японоор ярьдаг бол тэрийгээс олоод тэгээд англи хэлийг сонгоорой. Тэгэхээр Russian speakers орс хэлтэй хүмүүс английский англи хэлийг сонгож байгаа. За тэгээд сонгочоод яах гэж сурч байгаа юм. Тэгэхээр зүгээр сурах гэж байгаа юм эсвэл карьер гэдэг л ч юм уу. За тэгэхээр би аяллахын төлөө гэдэг үзчихье. За тэгээд өдөрт хэдэн минут зарцуулах вэ? Минут гэдэг нь адилхан монгол үгтэй адилхан. За тэгэхээр өдөрт 20 минут зарцуулъя. За энэ notification авах уу гэсэн үг. За би үгүй гэж таашаа. Окей. Промпт зарцуулах. За энэ ямар хоёр асуултыг гэхээр эхнийх нь сургуу англи хэл, дараагийнх нь хоёр дахь нь суртай англи хэл. Тэгэхээр суртай англи хэл гэж сонгоо үзчихье. Начаад эхлэх. За тэгэхээр орс хэл заавал мэддэг хүмүүсийн аппликейшнийг хэрэглэх хэрэгтэй байна. Тэгэхээр та өөр хэлээр ярьдаг хүмүүс англи хэл сурахыг хүсч байвал энэ аппликейшн танд хэрэгтэй, окей? За тэгэхээр Duolingo жоохон тиймэрхүү. За босуу надад амар их таалагддаг. Босуу гэдэг ап маань бас олон төрлийн хэл сурч болдог. Энэ дээр шууд англи хэлийг сонгож болно. English. I'm sure. За тэгэхээр хэвлээ Facebook юм уу Google-ээр орчих. Би Google-ээр орчих. За тэгээд та энэ дээр анх удаа англи сурж байгаа эсвэл төвшнгөө тогтоолгоё гэх юм бол энэ хоёр дахь хэсгийг сонгоод
Тэгээд та шалгалт өгөөд төвшнгөө яг төвшөндөө тааруулсан хэсгээсээ эхэлж англиас сурах гэсэн. Тэгэхээр энэ бичлэг зориулаа зүгээр би анх удаа англи сурч байгаа гэдэгтээ дараад үзчихье. За тэгээд яагаад англи сурч байгаа гол зорилго чинь юу вэ гэж асууж байна. Тэгэхээр эндээс алийг сонгож болно тий. За тэгээд аль түвшинд хүрэхийг хүсэж байна. Тэгэхээр upper intermediate гэж хэлчих тийм ээ. Та нар анхан шат бол зүгээр elementary дээр очихыг хүсэж байна гэж хэлчих тий. За тэгээд хэддэх өдрүүд дээр аль өдрүүд дээр хичээлдээ сурах уу гэж байгаа. Тэгэхээр Monday гэдэг нь нэг өдөр гэсэн, Sunday гэдэг нь бүтэн сая өдөр гэсэн. Тэгэхээр та өөрөө өдрүүдээ сонгоч. Өдөр болгон. За хэдэн цагт сурахыг хүсэж байна. Би цайны цагаараа сурахыг хүсэж байна. PM. Allow. Өдөрт хэдэн минут? 10 минут. 10 минутаар эхэлчих, окей? За, тэнгууд танд зориулсан хөтөлбөр гаргаж өгнө. За, энэ хэсэгтээ гарч ирэхээр та мөнгө битгий төлөөрэй, окей? Энэ continue гэдэг дээр зүгээр дараарай, окей? Хэрвээ та энэ start your 7-day free trial дээр дарах юм бол эхний 7 хоног үнэгүй байх ч гэсэн дараагийн 7 хоног танд $90 таны юунаас чинь суудах шүү. Тийм болохоор тэндээ битгий дараа 2 дахь дээр дараарай, окей? Тэгвэл дахиад don't offer again доотх дээр дарчих. Окей. За тэгэхээр цаанаасаа танд хичээл ингээд гаргаад өгсөн байгаа. Эхнийх нь шинэ үг сурах. Welcome. How's it going? Тэгэхээр энэ өгүүлбэрүүдийг зааж байхдаа та энийгээ бичиж аваад тэгээд Google Translate ашиглаад ч юм уу эсвэл тойл бичгээ ашиглаад орчуулад тэгээд ингээд өөрөө бичээд ингээд яваарай, окей? За энэ шинэ үгс заадаг тэгээд шинэ үгсээ сургахад шалгалт өгж байгаа нь. За тэгээд needs A1 дээр needs 32 хичээл байна. A2 дээр нь дахиад бас 28 хичээл байна. За дунд шатн дээр болохоор 18 хичээл байна. За тэгэхээр энэ бол бусуу дөрвөн заадаг, хэлгүүд заадаг, өгүүлбэрүүд заадаг айгу сайн юу байгаа. Аппликейшн байгаа шүү. За тэгээд хамгийн төсгөлт нь 9 болон 10 дээр би хаана Academy гэдэг аппликейшнийг та бүхэнд танилцуулъя. Хаана Academy гэдэг нь YouTube дээр эдгээр бас channelтай тэгээд хэдэн 100 ингээд юм хичээл заасан тийм бичлэгүүд байгаа. За хаана Academy-д маань надад яа талдаг вэ? Би нэг 10 жил байхдаа айгүй эхэлдэг байсан. Тооны бодлогоо ойлгохгүй байвал хаана Academy дээр нь бол тэр тооны бодлогыг ингээд зааж өгсөн тийм гоё бичлэгүүд байдаг. Тэгэхээр та энийг ашиглаад зөвхөн бишээ. Та өөрийнхөө дуртай, тань таалагддаг, тань сонирхолтой сэдвээ сонгоод тэгээд англи хэл дээр тэр хичээлээ авч болно. Хэрвээ та 10 жилийн сурагч бол эсвэл их сургуулийн сурагч бол тоо болон science-ийн хичээлүүд энд байгаа. Тэгэхээр англи хэл сурангаа давхар бас тоогоо сураад явчих чинь гэсэн. Тэгэхээр энэ аппликейшн маань яг англи хэл заах гэж зориулсан тийм app биш. Энэ зүгээр унгаан англи хэлтэй энэ зүгээр хичээлүүдийг авч байгаа хүмүүс зориулсан аппликейшн байгаа. Тэгэхээр энийг та өөртөө яаж сонирхолтой болгох вэ гэхээр өөртөө таалагддаг сэдвээ сонгоно гэсэн. За тэгээд Arts and Humanities дотор дандаа түүх, culture маягтай тийм хичээлүүд байгаа. За хамгийн дөрөв college careers and more гэж тэн дээр дараад тэгээд entrepreneurship одоо бизнес эрхлэгчдээр болсон энэ дээр дараад үзье. За надад энэ таалагдсан зүйлс нь энд олон бизнес эрхлэгчтэй хийсэн ярилцлагатай бичлэгүүд байгаа. Тэгээд энэ interviews гэдэг нь болохоор ярилцлага гэсэн. Энэ дээр дарангууд маш олон компани захирлуудтай хийсэн ярилцлагууд байгаа. Тэгэхээр Elon Musk, Tesla-гийн
38 минутын бичлэг байна. Энэ бичлэг нь бодвол YouTube дээр ч гэсэн байгаа байх. Гэхдээ та энэ аппликейшнийг ашигладаг нэг дор ингээ бүх Khan Academy бичлэгүүдийг үзэж байгаа. Тэгээд өөрөө ингээ сэдвээ сонгоод харж болно. За тэгээ энэний нэг гоё юм нь та transcript гэдэг дээр дарах юм бол энэ хоёрын хэлж байгаа бүх нөө transcript and subtitles адилхан тэр юм байгаа. Тэгэхээр зүгээр ингээд кино үзэх ч юм уу урт бичлэг үзэхийн оронд та ийм ярьцгуудыг үзэж болно, окей? За тэгээ та бүхэнд энэ 10 аппликейшн таалагдсан байх гэж бодож байна. Таны урд нь мэддэггүй байсан аппликейшнийг би санал болгосон байх гэж бас найдаж байна. За тэгэхээр та бүхэнд энэ бичлэг таалагдсан бол мэдээж subscribe хийгээрэй. Тэгээ би 7 хоног бүр бичлэг оруулах болно. Тэгэхээр ирээдүйд ямар бичлэг үзхийг хүсэж байна, тийм санал байвал доор comment хэсгээр оруулаарай. Тэгээд дараагийн бичлэг маань ер нь бол асуулт хариулт эсвэл яг англи хэл сурахад англи хэл хэрхэн сурах вэ гэсэн 5 зөвлөгөө өгөх тийм бичлэг байж магадгүй. За тэгэхээр дараагийн бичлэгээр та бүхэнтэй уулзцаая. Амар урт бичлэг болчихлоо тийм.